асуулт байна. Одоо манай Монголд энэ 100 хавар намрын цагт тарах тулаа хөөх, загас жараахаа барих сонирхолтой хүн их олон байдаг. А тэгвэл Монгол улсын иргэн энэ Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээр дуртай амтнаа, дуртай цагтаа, дуртай газраа агнаж болтгоо. Эсвэл энд ямар нэгэн хууль дүр мөрчлөг үү? Ер нь ан агнах тухайд ямар хууль дүр мөрчлөг юм бол ямар үйлдэлийг хууль сан гэж үзэж хууль хариуцлага хүлээлгэдэг юм болоо. За тэгвэл энэ тухай эрүүгийн хуулийн 24-р бүлгийн 5-р зүйлд тодорхой заасан байх юм бэ. За хуулиараа бол ерөнхийдөө бол нэн ховор болон ховор амтныг агнахыг барихыг хориглосон байдгаас гадна улсын тусгай хамгаалттай газар нутагт тухайн амтын ховорцсон хэсгээс үр шалтгаалж агнах барихыг хориглосон байдаг. За нэн ховор амтны тухайд ямар амтныг нэн ховор амтнд тооцох вэ гэдгийг амтны тухай хуулиар тогтоосон байдаг. За бидний сайн мэдэх мазала баугай, хавтгай тэмээ, тахиадуу, цохор ирвэс, бадан хүдэр, молцог хандгай, татар бүхэн зэрэг амтан нэн ховор амтд болно. За харин ховор амтны жагсаалт болон ховор амтныг агнах барих зөвшөөрөл олгох журмыг засгийн газар батална. Ховор амттын жагсаалтанд аргал хойно, янгир ямаа, хулан адуу, хүрэн баугай, тул загас, халиун бог зэрэг 76 зүйлийн амтан орсон байх юм байна. За улсын тусгай хамгаалттай газар нутгийн тухайд манай улс энэ тухайд тусгайлан хуультай, хуулиараа тусгай хамгаалттай газар нутгийг дархан цаадт газар, байгалийн зохицуулалт бүрт газар, байгалийн нүүрс газар, дурсгалт газар гэж дөрвөн ангилсан байдаг. Манай улс 107 газар нутгийг тусгай хамгаалтанд авсан бөгөөд энэ нь нийт нутаг дэвсгэрийн 20% эзэлж байгаа юм байна. Одоо хамтдаа ямар үйлдэлийг хууль бус үйлдэл гэж тооцож, хуулийн ямар хариуцлага хүлээлгэдгийг дэлгэрэнгүй харцгаая. Тусгай хамгаалттай газар зөвшөөрөлгүй болон ховор амтныг тусгай зөвшөөрөлгүй агнасан, барьсан, зориудаар тэжээж гашуулсан, үржүүлсэн, мөн тэдгээрийн гаралтай түүхий эдийн зүйлийг хадгалсан, худалдсан, худалдан авсан, тээвэрлсэн, гадаад улсад гаргасан ховор амтны чихмэл эд эрхтэн тэдгээрийн гаралтай түүхий эдийн цуглуулах хэлсэн бол гэмт хэрэгт тооцогдох нэ. За ийм тохиолдолд 5 сая 400 мянган төгрөгөөс 27 сая төгрөгөөр торох юм байна. Эсвэл 1-5 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийн хязгаарлана. Эсвэл 1-5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэнэ гэсэн ийм тургуул ял шийтгэлтэй байх нэ. За нэн ховор амтныг тусгай зөвшөөрлөгүйгээр агнасан, барьсан, зориудаар гашуулн тэжээсэн, амьдрах орчныг алдагдуулсан, тэдгээрийн түүхий эдийг бэлтгэсэн, тээвэрлсэн, хадгалсан, худалдсан, худалдан авсан, гадаад улсад гаргасан нэн ховор амтны чихмэл түүхийд эд эрхтэн тэдгээрийн гаралтай түүхий эдийн цуглуулах хийсэн бол мөн гэмт хэрэгт тооцож 10 саяас 40 сая төгрөгтэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 2-8 жил хорих ял шийтгэх эрүүгийн хариуцлага хүлээлгэдэг юм байна. За эндээс харахад тэр бүр хүний санаанд оромгүй үйлдэлүүд гэмт хэргийн шинжтэй болж хуулийн хариуцлага тооцдог болохыг анзаарсан бах. Түрэн бид нар анзаарсан бол нэн ховор амтныг тээвэрлсэн бол, за нэн ховор амтны эд эрхтнийг тээвэрлсэн бол, эсвэл худалдаа авсан бол, эсвэл гэртээ хадгалж исэн бол мөн гэмт хэргийн шинжтэй болохыг анзаарсан байна. Иргэд хуулийн мэдлэг муутагасаа болж мөн амтны эд эрхтэн мах шүл альва өвчин эдгээдэг намдаадаг их амд амжсан цуу ярианд итгэснээсээ болж зарим нь гоёл чимгэлэл чихмэл хийх гадаад улс руу гаргаж өндөр ашиг зорилохоор хууль бас ан хийсээр байгаа. Гэвч энэ цаанаа хуультай амын хууль зөрчсөн бол гэмт хэрэгтэн болж торгуул хариуцлага хүлээдэг. Ял оногдох шүртэл арга хэмжээ авдаг юм байна гэдгийг хүн бүр мэдэж бусдад таниулах нь чухал юм аа. Энэ удаад эрүүгийн тухай хууль ямар үйлдэлийг хууль бас үйлдэл гэж үзэж хуулийн хариуцлага, эрүүгийн хариуцлага тооцсон тухай дэлгэрэнгүй танилцлаа. Үүнээс гадна хүрээлэн байгаа орчны эсрэг зөрчил гэж юу болох тухай, амтны тухай хууль, зөрчлийн хууль, байгаль орчныг хамгаалах тухай хуулиудад нарийн заасан байдагтай та бүхэн танилцаарай. Ингээд дараа уулзцгаая.